тэдний асин дан суув. Цааны үзэгчтэй та бүхэн би өнөөдрийн мэндийг хүргэе. Ахан шатны орчуулгын 7-р хичээл эхлэхэд бэлэн боллоо. Бид өмнөх орчуулгын 6-р хичээлээр 2 хүн, 2 амтан, 2 юмс, за газрыг онцлог шинжээр нь харьцуулан дүрслэхэд хэрэглэгдэх тэмдэг нэрийн харьцуулсан зэргийг сурсан билээ. Харин энэ удаагийнхаа хичээлдэр бид олон зүйлээс хамгийн том, хамгийн үнэтэй гэх мэтээр хамгийн гэсэн утгыг илэрхийлдэг тэмдэг нэрийн давуу зэргийг үзэх болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй оролцоорой. Хятад хэлний асын зан сургалт. Бид олон зүйлийг шин чанараар нь харьцуулан хамгийн том, хамгийн гоё гэх мэтээр ярихдаа тэмдэг нэрийн давуу зэргийг хэрэглэдэг шүү дээ. Тэгвэл тэмдэг нэр маань араасаа EST залгуур залгах болон MOS гэсэн үгтэй хамт хэрэглэдэг байгаа. Тэгэхээр давуу зэрэг маань хамгийн гэсэн утгыг илэрхийлж байна тийм ээ. Тэгэхээр хамгийн зэрэг ганцхан байдаг учраас бид хамгийн гэсэн тэмдэг нэрийнхээ хэлбэрийн өмнө D гэсэн артиклыг хамт хэрэглэдэг. Хамгийн хамтдаа тэмдэг нэрийн давуу зэрэг хэрхэн хувирдаг дүрмийг сурцгаая. За, нэгдүгээр тухайн тэмдэг нэр буюу тийм ээ, нэг үйтэй тэмдэг нэр маань шууд EST гэсэн залгыг авч одоо давуу зэргийг хамгийн гэсэн утгыг үүсгэдэг байгаа. За, жишээ нь slow гэдэг маань удаан гэсэн үг тийм ээ. Бид илүү удаан гэвэл харьцуулсан зэгээр slower болж ирсэн шүү дээ. Тэгвэл хамгийн удаан гэж ярихад the slowest болж хэрнэ. За, мөн өндөр гэсэн үг байж болно тийм ээ. Tall, илүү өндөр, taller, хамгийн өндөр the tallest. За, дараагийн дүрмийг харцгаая. Гэгүүлэгч шиг гэгүүлэгч гэсэн бүтцтэй ганц үедээ тэмдэг нэр байвал хамгийн сүүлийн гэгүүлэгчийг дахин давхуулж жиргэлдэг байгаа. За, жишээ нь fat гэсэн үг тийм ээ, тарган гэсэн үг байсан. Айлуу тарган гэвэл fat болж байсан. Харин хамгийн тарган, хамгийн бүдүүн гэж ярих юм бол the fattest гэж хэлж байна. Мөнтэй адилхан big гэсэн үг байна тийм ээ. Энэ үг маань гэгүүлэгч шиг гэгүүлэгч гэсэн бүтцтэй. За, том big, илүү том bigger тийм ээ. Харин хамгийн том гэж ярихад the biggest буюу хамгийн сүүлийн гэгүүлэгчийг дахин бичиж жиргэлж байна тийм ээ, the biggest. А гэхдээ мөн бидний мэдж байгаачлан x, y, w гэсэн үсгүүд энэ богинохон ганц үгтэй өгний ард орсон тохиолдолд бол давхарлаж жиргэлдэг юм байгаа. Энийг та бүхэн санаарай. За, дараагийн дүрм wire төгсгөлтэй буюу тийм ээ, wire төгсөн үгний ардлаас бид харьцуулсан зэрэг авахд y нь i болоод IEST гэсэн залгыг авдаг байгаа. За, жишээ нь lazy залхуу гэсэн үг байна тийм ээ, залхуу. Илүү залхуу гэвэл lazier буюу IER болж байсан. Харин хамгийн залхуу гэхэд the laziest буюу Y нь I болоод EST залгыг авч байна. Мөн үүнтэй адилхан happy гэсэн үг байна тийм ээ. Энэ үг маань Y төгсгөлтэй байгаа. Илүү жаргалтай гэвэл happier, IER. Харин хамгийн жаргалтай гэвэл the happiest гэж авдаг байгаа. Дараагийн дүрмийг харцгаая. За, дараагийн дүрм бол тухайн тэмдэг нэр маань хоёроос дээш үйтэй тийм ээ, урт тэмдэг нэр байгаа үед бид нар most гэсэн үгийг цог ашигладаг байгаа. За, жишээ нь expensive гэсэн үг тийм ээ, үнэтэй гэсэн үг. Илүү үнэтэй гэж ярихдаа бид нар харьцуулсан зэрэг дээр more expensive гэж авч ирсэн тийм ээ. Тэгвэл хамгийн үнэтэй гэж ярихдаа the most expensive гэж байна. Мөн үнэтэй адилхан ing болон ed төгсгөлтэй тэмдэг нэрүүд мөн адил урдаа the most гэсэн үг төрийг авч байна. Жишээлх юм бол ядарсан, tired, илүү ядарч байна гэвэл more tired гэж тийм ээ, хамгийн их ядарч байгаа гэж ярих юм бол the most tired гэж авдаг байгаа. Дараагийн дүрм бол irregular буюу дүрмийн бос хэлбэр байна тийм ээ. Good гэсэн үг маань сайн гэсэн үг. Илүү сайн гэж ярих та бид better гэж ярьж ирсэн тийм ээ. Тэгвэл хамгийн сайн гэж хэлэхдээ the best. The best гэж хэлнэ. За, мөн bad гэсэн үг байна тийм ээ. Bad гэдэг маань муу гэсэн үг. Бид илүү муу гэж ярих та better гэж авдгуу тийм ээ. Бид worse гэдэг үгийг хэрэглэдэг. Тэгвэл хамгийн муу гэхдээ worst болдог бахан. The worst. Хамгийн муу харин the baddest гэсэн үг бол ерөөсөө англи хэлний багхгүй тийм ээ. Тэгэхээр worse, the worst болж харж байгаа. Та бүхэн дүрмийн бас хэрж байгаа өгнө тэ сайн зөвлөд аваарэ. За, та хамтдаа давуу зэргийнхаа тийм ээ хэлбэр дээр дадлага хийгээд өгүүлбэр зохиоцгоё. За, дараа 2-3 зургийг хараад мөн өгнүүдийг ашиглаад давуу зэрэгтээ хамгийн гэсэн өгүүлбэр зохиогоорой. За, нэгдүгээр зурган дээр fruit salad гарч ирсэн байна тийм ээ, жимсний салат. За, мөн гарч ирсэн ба $5, chocolates $1 and french fries $3. French fries гэдэг нь chips боёо, шарсан хүмүүс байгаа тийм ээ. За, тэгвэл эдгээр 3 зүйлийг харьцууллаад аль нь хамгийн бэ гэдэг нь хэлэх хэрэгтэй. За, ашиглагдах тэмдэг нэр маань healthy гэсэн үг байна. Healthy. За, энэ маань эрүүл гэсэн үг байна тийм ээ. Expensive. За, үнэтэй гэсэн үг байна.
salty, salty. За давстай шорвог тийм ээ. Мөн fattening буюу өөх тустай гэсэн энэ дөрвөн тэмдэг нэрийг ашиглаад эдгээр гурван зүйлийг харьцуулаад аль нь хамгийн эрүүл, аль нь хамгийн үнэтэй вэ гэдэг дээр өгүүлбэр зохиоцгоё. Fruit salad is the healthiest and the most expensive. My fruit salad is the healthiest and most and the most expensive. За жимсний салат маань хамгийн эрүүл, бас дээр нь хамгийн үнэтэй хоолн, тийм ээ. За french fries энэ тухай шарсан хүмүүс ямар вэ? За french fries is the most fattening and the saltiest. French fries is the most fattening and the saltiest буюу шарсан хүмүүс маань хамгийн их тус агуулсан. А дээр нь бас хамгийн их тавстай, тийм ээ. Дараагийн зургийг хамтдаа харцгаая. За эдгээр зургийн маань гурван улсын нэр байна, тийм ээ. Spain, Jamaica and Canada гэсэн гурван улсын мөн 12 сарынхан температур явж байна. За Spain -14 and Jamaica 26 and Canada -20 гэсэн градус байгаа гэсэн мэн, тийм ээ. Тэгвэл хамтдаа энэ улсуудыг харьцуулъя. За бидний ашиглах тэмдэг нэрүүд бол cold, hot and large гэсэн мэн. Cold хүйтэн, hot халуун, large бол бийхтэй адилхан том гэсэн үг шүү дээ, тийм ээ. За хамтдаа харцгаая. За газрын зургийг харах юм бол, тийм ээ, Канада улс бол хамгийн том байна. А бас цагаан арийн хувьд бол хамгийн хүйтэн байна, тийм ээ. Тэгвэл хамтдаа Канада улс хамгийн хүйтэн бас хамгийн томоо гэж өгүүлбэр зохиоцгоё. Canada is the coldest and the largest. Canada is the coldest and the largest. Тийм ээ, хамгийн хүйтэн бас хамгийн том улс нь Канада. За тэгвэл хамгийн халуун улс нь ямар улс вэ? Jamaica, тийм ээ. Jamaica is the hottest. Jamaica is the hottest, hottest country. Энэ гурван улс дотроос хамгийн халуун улс маань Jamaica байна, тийм ээ. Маш сайн байна. Дараагийн зургийг харцгаая. За дараагийн зург дээр гэр ахын холбоотой үйл ажиллагаануудын нэршил байна. Cleaning, ironing and cooking. За cleaning цэвэрлэгээ хийх, тийм ээ. Ironing юм мэндүүдэх. За cooking хоол хийх гэсэн гурван үйл ажиллагаа юм. Тэгвэл энэ гурван үйл ажиллагааг хооронд нь харьцуулаад аль нь хамгийн бэ гэдгийг хэлээ. Бидний ашиглагдах үгсэл interesting, boring and tiring гэсэн үг байна. Interesting сонирхолтой, boring эсэргээр ойтгартай, тийм ээ. Tiring илүү ядаргаатай гэсэн үг байна, тийм ээ. За тэгвэл өгүүлбэр зохиоцгоё. За жишээлх юм бол гэр цэвэрлэхэд маш их ядардаг, тийм ээ. Хамгийн их ядраад гэн гэр цэвэрлэх ажиллаа гэж хэлээ. Тэгвэл cleaning is the most tiring. Cleaning is the most tiring, тийм ээ. За харин хоол хийх нь хамгийн сонирхолтой гэж тооцоогоё. Cooking is the most interesting. Cooking is the most interesting. Хоол хийх нь хамгийн сонирхолтой. За харин юм мэдүүлэх нь их утгартай гэж хэлбэр тооцоогоё, тийм ээ. Хамгийн утгартай юм мэдүүлэх. Ironing is the most boring. Ironing is the most boring. Юм мэдүүлэх нь хамгийн утгартай. Хятад хэлний асын зан сургалт. Дараагийн зургийг харцгаая. За энэхүү зурган дээр a bicycle, a boat, a car буюу тийм ээ, дугуй, ундаг дугуй, зав, за машин гурав гарч ирсэн байна. Тэгвэл энэ гурван зүйлийг харьцуулцгаая. За бидний хэрэглэх тэмдэг нэрүүд cheap гэдэг маань expensive гэсэн үгний эсрэг дутаг буюу хямдхан гэсэн үг байна шүү дээ, тийм ээ. Cheap, slow and small. Хямдхан, удаан, жижигхэн. За мөн eco-friendly. За энэ маань байгальд ээлтэй, тийм ээ. Мөн comfortable буюу тогтвортой гэсэн үгнүүд байна. Тэгвэл хамтдаа үгэлбэр зохиоцгоё. За ундаг дугуй маань хамгийн хямдхан, бас дээр нь хамгийн байгальд ээлтэй шүү дээ, тийм ээ. За тийм үгэлбэр зохиоцгоё. Тэгвэл a bicycle is the cheapest and the most eco-friendly. A bicycle is the cheapest and the most eco-friendly. Ундаг дугуй бол хамгийн хямдхан, бас хамгийн байгальд ээлтэй нэ, тийм ээ. За харин зарим тухайд зэрэг хамгийн удаан байх, тийм ээ. Зэрэг хамгийн удаан гэж үзье. Тэгвэл a boat is the slowest. A boat is the slowest. Зэрэг хамгийн удаан нь. Харин машин
маш тухтай тийм ээ, машин хамгийн тухтай гэж хэлдэг. Тэгвэл a car is the most comfortable. A car is the most comfortable буюу машин хамгийн тухтай наа гэсэн үг болж байна. За дараагийн зургийг харцгаая. Дараагийн зурган дээр спортын төрлүүд явж байна тийм ээ. Спортын үйл ажиллагаа нь явж байна. За нэгдүгээр марафон, гүйлтийн тийм ээ, гүйлтийн спорт. За мөн футбол, хөлбөмбөг, парашютинг буюу одоо шүхлээр ангаснаас бүх мөн йога. Яг гэнэ. За тэгвэл эдгээр дөрвөн спортын үйл ажиллагааг хамт нь харьцуулъя. За бидний ашигтай хөгсөл popular, popular болон алдартай, эсвэл тийм ээ, амар, dangerous, dangerous, за аюултай, scary, scary, за айдаг те амар, за мөн хамгийн сэтгэл юм safe, safe болон аюулгүй гэсэн үг байна. Тэгвэл хамтдаа тэмнэн нэрүүдээ ашиглаад үйл болж гацгаая. Хачилбэл хөл бөмбөг хамгийн алдартай тийм ээ маш олон үзвчтэй байдаг. За тэгвэл football is the most popular. Football is the most popular. Хөл бөмбөг хамгийн алдартай. За тэгвэл хамгийн аюултай болон хамгийн амар спорт нь parachuting буюу шүхлээр башаа буух тийм ээ. Тэгэх юм даа тийм үү гэж хацгай. Parachuting is the most dangerous and the scariest. Parachuting is the most dangerous and the scariest. Шүхээр газар буун гэдэг бол хамгийн аюултай бас ер нь хамгийн амар спорт тийм ээ. Харин йога болон марафон бол хамгийн аюулгүй тийм ээ. Тэгвэл хамтдаа йога болон марафон спортуудад хамгийн аюулгүй нэ гэж үлдэрч бодохгүй. Тэгвэл йога and the marathon are the safest. Йога and marathon are the safest. Яг болон марафон гэдэг спортууд нь хамгийн аюулгүй спортууд аа гэж хэлсэн тийм ээ. Эний амжилт энэ зүгүүр болсон 20 жил. Jet School of English. Jet англи хэлний сургууль дөрмөн цэвэрлсэн 100% англи хэлээр ярих, унших, бичих, сонсох чадваруудыг хөгжүүлэх шинжлэхцэн хөтөлбөр ерөнхий болон академик цангал хэлний сургуультуудаа эсэл тавч эхэллээ. Jet School of English. Үзэгчтэй анхан шатны орчуулгын 7-р хичээл үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Бид өнөөдөр жоохон хичээлээр олон зүйлийн дундаас тийм ээ хамгийн гоё, хамгийн үнэтэй гэж ярихад хэрэглэгдэг тэмдэг нэрийн давуу зэргийг үзэж байгаа хүлээ. Тэгвэл одоо хамтдаа цаашаа хичээлээ үргэлжлэн үзцгээе. За би давуу зэргийн өмнө дэ гэсэн ялгаа зүгийг хамт авч байгаа шүү дээ тийм ээ. The safest, the most dangerous гэх мэт. За тэгвэл энтэй холбоотой бас нэг дүрэн байна. За бид арайлхын тийм ялгаатай нүцгэлтэр хийж байгаа тийм ээ. Тэрний нэг савтар гэдэг хэлдэг my your, his, her, its, our, their гэх мэт төлөний өгүүдийг орсон байх юм бол төлөний өгүүдийн урдтал бид нар they гэсэн артиклийг авдаггүй. За мөн бид тухайн нэр болон хүний нэрний ардаас s гэж авдаг тийм ээ. Тэрний me гэсэн хамаатуулахын нүцгэн s байгаа тохиолдолд энэ тийм ээ s болон my, your гэдэг төлөний өгүүдийн ардаас they артиклийг бол хэрэглэдэггүй. За жишээлх юм бол чи миний хамгийн сайн найз гэх юм бол хамгийн сайн гэсэн үг маань the best гэсэг байгаа тийм ээ. Хамгийн сайн найз the best friend. Харин одоо чи миний хамгийн сайн найз гэж хэлэхэд тохиолдолд you are my. My гэдэг миний гэд харьяалахын тулд байж хэлж байгаа үг орсон учраас бид нэр энэ тохиолдолд they гэсэн артиклийг хэрэглэдэггүй. Тэгэхээр you are my the best friend гэж буруу алхам юм тийм ээ. Тэгвэл бид нэг оронд you are my best friend гэж хэлж байна. You are my best friend. За мөн дэлхийн хамгийн том нохой гэж хэлвэн тийм ээ. За тэгвэл хамгийн том гэх юм бол the biggest. Хамгийн том нохой the biggest dog гэсэн үг байна. Тэгвэл дэлхийн гэж авч байгаа тохиолдолд бид нэр the world гэж авна тийм ээ. Энд дээр дэлхийн гэдэг харьяалахын тийадтай нүцтэй хамаатуулсан s гаргаж байгаа учраас бид энэ the articlтэй хэрэгэлдэггүй. Тэгэхээр the world the biggest dog гэж хэлж болохгүй. Тэгэхээр the world biggest dog гэж хэлдэг байна нэ. Тэгээ хамтдаа гинзгий амжилтыг өгсөн сонирхолтой баримтыг орчуулцгаая. Монголоос англи руу хамтдаа орчуулъя. За ихний сонирхолтой баримтыг харцгаая. Кэси Клей гэдэг нэртэй Австралийн тэмцээний нэгэн матар дэлхийн хамгийн урт матар гинэ. Энэ матар 547 м уртай 907 км-тэй. Тэгвэл хамтдаа энэ хүү сонирхолтой мэдээлэлтийг англи руу орчуулцгаая. The biggest crocodile in the Australian Sea is 5.47 meters long and weighs 907 kilos.
дээр хамгийн урт муурны тухайн Сьюти гих нэртэй энэ муур 1 м 23 см урттай. За мөн энэ муурыг дэлхийн хамгийн урт муурнаас 41.5 см урчин байна гэдгийг эцэст нь хэмжиж үзээд мэдчихэ. За тэгвэл хамтдаа мэдээлэл орчуулсан ямар урт муур байд юм бэ? The longest cat is 1.23 meters long and 41.5 cm longer than the biggest cat in the Guinness book. Гэнэсийн нам багцсан хамгийн том урнаас 41.5 cm уртаа ханаа нэ мэ сонирхолтой мэдээлэл. Дараагийн мэдээлэлийг хамтдаа уншъя. Дэлхийн хамгийн том шоколад тийм ээ. За дэлхийн хамгийн том шоколадыг World's Finest Chocolate гэдэг компани ажилтнууд хийсэн ба энэ хөр шоколад нь 5574 кг жин тийм ээ. 7 метр уртай гинэ. Ямар том шоколад вэ тийм ээ? За хамтдаа энэ хөр мэдээлэлээ англиэр руу орчуулъя. World's Finest Chocolate LLC made the biggest chocolate in the world. It weighs 5571 kilos and 7 meters long. Маш том шоколад байна мэ. За одоо хамтдаа дэлхийн хамгийн том бүүргийн тухай мэдээллийг уншицгаая тийм ээ. За дэлхийн хамгийн том бүүргэр энэ гамбургийн хэмжээ нь 35.6 кг бөгөөд Тайландын Паттайя гэдэг жогийн газар байдаг гинэ. Its weight is 35.6 kilos and you can eat it at the Pattaya restaurant in Thailand. Nice and then. За үзэгчтэй ингээд бидний өнөөдрийн хичээл өргөндлөж байна. Бид өнөөдрийнхөө хичээлээр хамгийн гэж ярьдаг тэмдэг нэрийн давуу зэргийн хэлбэр хэрэглээ зэргийг үзэж мөн орчуулга хийлээ. Өнөөдрийн хичээлтэй хамт байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн хичээлээр иргэн уулзлаа. Түр баяртай. It's the end of the lesson. Thank you for paying attention. See you soon. Bye.